COP17 хурлын цэнхэр бүсэд танилцуулагдах нийт 135 төслийг төрийн бас байгууллага болон аж ахуй нэгжүүд эрүүлжээ. Эдгээр төслийн дийлэнх нь газрын доройтлыг бууруулахад малчдын оролцоог нэмэгдүүлэх, доройтсон газрын нөхөн сэргээлтийн ажлыг идэвхжүүлэх төслүүд байна. Мөн малын гаралтай түүхийн эд болон аялал жуулчлалын менежментээр цаашид санхүүжилтээ нэмэгдүүлэх төслүүдийн санал ихэвчлэн иржээ. Нөгөөдөөр газрын доройтлыг бууруулах технологид суурилсан шинэлэг төслүүд ч жин дарж байна гэлээ. Эдгээр төслүүдээс 12 төслийг сонгон шалгаруулах хилцүүлэг өнөөдөр зохион байгуулагдлаа. Сонгогдсон төслүүдийг COP17 хурал хүртэл сайжруулахад үндэсний ногоон лоббийн зүгээс дэмжлэг үзүүлэн гэлээ. 12 төсөл маань 2 сарын турш одоо сайжруулах, бойжуулах энэ процесс орно. Тэгэхээр 2 сарын турш одоо эдгээр төслүүд маань одоо сургалтуудад одоо суухтай ойролцоогоор 7 хоногт 23 удаа энэ сургалтуудад суух. Ингээд одоо төслүүдээ бол сайжруулахаар хагаад энэ төслүүдээр нэгдсэн стандартаар одоо бэлэн болгоод тэгээд COP-ийн одоо энэ хурлын үеэр тусгаалсан арга хэмжээ зохион байгуулад энэ 15 төсөл маань өөрсдийнхөө энэ саналыг олон нийтэд нээлттэй хөрөнгө оруулагч нарт бол нээлттэй танилцуулна гэсэн. Газрын доройтлыг бууруулах төсөлд аж ахуй нэгжүүд болон төрийн бас байгууллага, олон улсын байгууллагууд түлхүү оролцож байна. Тухайлбал үүнээс нэг жишээ дурдахад Vision Agro компани зүгээс нэгж малаас авах ашгийг нэмэгдүүлэх төслөө танилцуулж байлаа. Энэхүү төсөл нь малчдын амжиргааг дээшлүүлэхийн зэрэгцээ, бэлчээрийн доройтлыг бууруулах, хүлэмжийн хийн ялгарлыг бууруулах технологид суурилсан төсөл гэдгээрээ давуу талтай байна. За бид бүхний хувьд бол Баянгур аймгийн Баяова үлзий цумыг дамжсан. Ер нь бол хоньны аж ахуй буюу одоо доктортой бэлчээр ашиглалт. За дээр нь бол хүнсний одоо аюулгүй байдалд суурилсан олон улсын стандарт. Мөн одоо сүм сүргийн буюу малын ашиг шимийг одоо урт хугацаанд бүрдүүлэх, малчид болон бэлчээр ашиглалт, малчдын амжиргааг дэвшлүүлэх. Дээр нь бол олон улсын стандартад одоо нийцсэн тийм урт хугацааны технологи, экосистемийг бүрдүүлэх төслийн санааг хүргүүлсэн байна. Дашрамд дурдахад COP17 хуралд 196 орны 10,000 гадны төлөөлөгч оролцох юм. Энэхүү хуралд улсын төсвөөс 300 гаруй тэрбумыг зарцуулж, нэг их найдын хөрөнгө оруулалт татгаар төлөвлөд байгаа юм а.